За, энэхүү ардын ёслол 93 жилийн Их Монгол Улс байгуулагдсаны 808 тулгар төрийн 2223 жилийн ой зориулсан хурдан морьдын уралдааныг НТВ телевизийн уран бүтээлчдэд хүн мандын цэцгийн тогоон дэнжээс шууд дамжуулан хүргэж байна. Эртний хөх мандлын буурал хөндийд энэ жил 250 гаруй алтан туурд гарааны 6-аас нэгэн зэрэг гаран оролцож байгаа харагдаж байна. За, ингээ хурдан соёлын уралдааныг Дундговь аймгийн Өлзийт сумын уугуул Чоймолын дэмжиг задлан тэргүүн хонгор хүрээ өнгөрсөөр ард дээр нь Өмнөговь аймгийн засаг дарга Бадамгарын Бадрагийн саарл хүрээ 3 дээр гадарсан явж байгаа харагдаж байсан. За, мөн Төв аймгийн Баян-Хүнжүү сумын Арьяат Жамбал сүрэнгийн зэгэл хонгор хүрээ мөн гараад ирсэн байгаа харагдаж байсан. За, ингээ удахгүй манай зурагтай та бүхэндээ өнгөний морьдыг харуулах байх. За, энийг сайхан эрлээстэй галтар хүрээ явж байгаа харагдаж байна. Хүү мандагалын уяа Жих баярын уяаны ийм хүрээ байна. За, энэ Говь-Алтай аймгийн Халиун сумын уугуул Интим хувьцат компани захирал Туан ган төмрийн хурдан буурал хүрээтэй адилхан юм байна. За, тэр цаатлаар явж байгаа галтар хүрээ бол Архангай аймгийн Эрдэнэ мандал сумын уугуул Монгол улсын алдарт уяа Хажгайгийн алтан гацын хурдан галтар хүрээ гараад иржээ үзэгчид ээ. За, мөн Өвөрхангай аймгийн Баянгол сумын уугуул Тогоо машрын болдын хурдан хадин хүрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Өвөрхангай аймгийн Баянгол сумын харьяа Тогоо машрын болдож ардын хувьсгалын 90 жилийн он баяр наадамд хурдан шарга хүрээгээ харагдаж байсан ийм сайн уяач байгаа. За, энэ чинь харин юу сууж байгаа харагдаж байна. Жамбал сүрэнгийн зэгэл хонгор хүрээ чинь жоохон унжиж байгаа харагдаж байна. За, энэ хэдэн хүрээний өнгөн дээр Өмнөговь аймгийн засаг дарга ноён Бадамгарын Бадрагийн товгор саарлаж Сүхбаатар аймгийн Халзан сумын харьяат аймгийн алдарт уяач Даваа сүрэнгийн унган адуу юу Бадамгарын Бадрагийн саар дүр өнгөн дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. Хүн мандлагын уяач Түмэнлэгрийн их баярын бор хүрээ. За, энэ цаатлаар нь Говь-Алтай аймгийн Халиун сумын харьяат Туанжавын ган төмрийн бор хүрээ. За, Төв аймгийн Баян-Хүнжүү сумын харьяат алдарт соён дээр соён бүрэн азаргануудын дэд унган эзэн Монгол улсын алдарт уяа Жамбагдан одоо хөрөн хонгор зээдвэрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Завхан аймгийн Ерөө сумын уугуул таван толгой транс компани захирал Дашцэгүн догдорж хурдан зээдвэрээ мөн гараад ирсэн байгаа харагдаж байна. За, манай зураатачин дуранд арай талхан тусаад байгаа харагдаж байна да. За, Говь-Алтай аймгийн Халиун сумын Говь-Алтай аймгийн Даруй сумын харьяа даваагийн төвдөн дөржи хурдан галтар хүрээ гараад ирсэн байна үзэгчид ээ. Энэ цэнхэр хустай хүүхдтэй галтар хүрээ бол даваагийн төвдөн дөржийн галтар хүрээ өнгөн дээрээ тэргүү хонгор Дундговь аймгийн Өлзийт сумын уугуул За, өнгөн дээр Харанхгай аймгийн их Тамир сумын уугуул ган зэргийн Тэмүүлэнгийн галтар соёолон өнгөн дээр гараад иржээ үзэгчид ээ. Ардын ёслол 90 жилийн он баяр наадам даахан насандаа түрүүлж ирсэн галтар соёолон энэ гараад тасарчихсан явж байгаа харагдаж байна. За, ардын ёслол 90 жилийн он баяр наадам даахан насандаа холхон түрүүлж ирсэн амгалан төрийн ажлын шар газрын үр төлөв гэж байгаа энэ галтар хүрээ чинь Архангай аймгийн Эрдэнэ их Тамир сумын уугуул ган зэргийн Тэмүүлэнгийн галтар хүрээ. За, ган зэргийн Тэмүүлэнгийн галтар хүрээ өнгөрчсөн аман хүзүүн дээр Говь-Алтай аймгийн Дарвис сумын уугуул даваагийн төвдөн дөржийн хэр хүрээ аман хүзүүн дээр гараад ирсэн байна үзэгчид ээ. За, энэ ногоон хустай хүүхдтэй галтар хүрээ бол Архангай аймгийн их Тамир сумын уугуул ган зэргийн Тэмүүлэнгийн галтар хүрээ шүү үзэгчид ээ. Өчигдөр уржигдар хурдан хээр хүрээг унаж өнгөлөд исэн Өвөрхангай аймгийн Хүжир сумын уугуул Шунхтай группийн үргэлж Бүрийн Бат сайхны хурдан хээр хүрээг унаж байсан хүүхэд унасан байгаа харагдаж байна. За, одоо манай зурагтаач арын морьдыг харуулъя. За, өнгөний мориуд ерөнхийдөө тодорхой болчлоо. Ган зэргийн Тэмүүлэнгийн галтар хүрээ өнгөлөө явчлаа. Одоо арын морьдыг харуулъя. За, энэ өнгөн дээр яваад байгаа аман хүзүүнд явж байгаа хонгор хүрээ бол Өмнөговь аймгийн Зохицын сумын уугуул Хүүгийн түмэн баярын хонгор хүрээ аман хүзүүн дээр гараад ирсэн байгаа харагдаж байна үзэгчид ээ. Өмнөговь аймгийн Зохицын сумын харьяа Хүүгийн түмэн баярын хонгор хүрээ гэж одоо энэ цээлж улаан цээлж нэмээтэй хонгор хүрээ бол Хүүгийн түмэн баярын хонгор хүрээ явж байгаа харагдаж байна. За, өнгөрсөн жил ардын хувьсгалын 91 92 жилийн ойн баяр наадмын хөлсөөр байгаа түзүүр дээрээ суугаад 8-аар орж ирсэн ийм хурдан буян байгаа.. За, энэ одоо явж байгаа хонгор үрээ бол Хүүгийн Баярын хонгор үрээ. Өмнөговь аймгийн иргэдийн хуралд даргасан Хүүгийн Баярын хонгор үрээ. За, 61-ийн сунгаанд мөн тунч хурдан байгаа сонсогдож байсан хонгор үрээ чинь аман хүзүүнд дагаад иржээ, үзэгчид ээ. За, ингээ аман хүзүүн дээр Хүүгийн Баярын хонгор үрээ гараад ирсэн байна. Үзэгчид ээ, 3 дээр 4 дээр Говьутай аймгийн дээр сумын харьяа даваагийн төвдөн дээр чи хэрүрээ 4 дээр. Даваагийн төвдөн дээр чи хэрүрээ 4 дээр. За, өмнө дээр Дарангай аймгийн Их тамир сумын гол Ганзүргийн Тэмүүдэнгийн галт тэргээр гараа өнгөрчихсөн байгаа үзэгчид ээ. За, энэ галт тэргийн ардын өсөл 90 жилийн гам наадам даагаа насандаа түрүүлж байсан ийм хурдан буян байгаа. За, тэгвэл аман хүзүүн дээр өмнө Ажнай гадын уяаж Өмнөговь аймгийн зөрчлийн сумын харьяат Хүүгийн Баярын хурдан хонгор аман хүзүүнд гараад ирсэн байгаа харагдаж байна. За, энэ 3 дээр явж байгаа хонгор үеийн 3 За, аман хүзүүн дээр гарсан Хүүгийн Баярын хонгор аман хүзүүн дээр гарсан хэвээрээ байна үзэгчид ээ. За, 3 дээр 4 дээр бол За, энэ 3 хонгор үе чимэл харин Дорнод аймгийн Батат сумын угуул Батчийн Цэнд баатрын хурдан хонгор аман хүзүүнд гараад ирсэн байгаа харагдаж байна. Дорнод аймгийн Батат сумын харьяа Батчийн. За, энэхүү өмнөн дээр Архангай аймгийн Их тамир сумын угуул Монгол Эрдэнэ төвдөрийн захирласан Ганзагийн Тэмүүлэнгийн хүү Ганзагийн Тэмүүлэнгийн хурдан Ганзагийн Тэмүүлэнгийн галт тэргээр өнгөрчихсөн аман хүзүүн дээр Өмнөговь аймгийн Цогцоцын сумын харьяа Түүгэндэн баяр хонгор аман хүзүүн дээр. За, 3 дээр Дорнод аймгийн Батат сумын харьяат Бат-Очирын Цэндбаатарын хурдан хонгор 3 дээр. 4 дээр Говь аймгийн дээр сумын харьяа Даваагийн төвдөн дөржийн хурдан хайр үрээ 4 дээр. За, 10 хэдэн морчин орж иж байгаа гэж байна. Монгол улсын тод манлай яаж Цогтын Бат тод манлай яаж Ташдоржийн Мөнх Кутагийн үйсэн Цэгмэдийн хол гэдэг үрээчийн араас орж иж байгаа харагдаж байна үзэгчид ээ. Өнгөрсөн жил энэ жил нийслэлийн тэргүүн манай хотыг шалгаруулах Хангаар 2014 уралдаанд хүүхэд түрүүлж байсан бол өнөөдөр араас орж иж байгаа харагдаж байна. Цэгмэдийн хул. За, Цэгмэдийн хул үрээ араас орж иж байгаа харагдаж байна үзэгчид ээ. Босоо хулга Дорнод аймгийн Баян сумын харьяа Босоо хулга галын уяаж Цэгмэдийн хул үрээ араас орж иж байгаа харагдаж байна. За, ингээ эхний дөрвөн үрээ, эхний гурван үрээ чинь салхан дээр үзэгчид ээ. За, энэ Цэгмэдийн хул үрээ үнэхээр хурдан үрээ. Ямар ч наадамд өнгө авч орж байдаг ийм хурдан буян байгаа. Дорнод аймгийн Баян сумын харьяа Түр доржийн Цэгмэдийн хул үрээ 422 дугаартай орсон байна. За, мөн Архангай аймгийн Эрдэнэ мандал сумын харьяа Дажгагийн алтан гацын галтар үрээ гэдэг чинь араас орж иж байгаа харагдаж шүү үзэгчид ээ. За, мөн энэ Арватын бүүрэн дээр Ажнаа галын уяа Эх орон телевизийн гүйцэтгэх захирал Шархүүгийн бэлгүүн төвлөрийн хурдан галтар үрээ мөн араас орж иж байгаа харагдаж байна. Монгол улсын домнлаа Данзан нэмийн даваах уяа шалгааг тааруулсан байгаа. За, Өвөрхангай аймгийн Хужир сумын уугуул Шунхлаа группийн ерөнхийлөгч Пүрүн Батсайхны хурдан хүрэн үрээ араас орж иж байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Алдан сумын харьяат Сайн баярын унган хөргөн үрээ дааган насандаа Сүхбаатар аймгийн баяр наадамд аман хүзүүдэж Дорногов аймаг зохион байгуулсан зүүн бүсийн хурдан морьдын уралдаанд аман хүзүүдэж байсан шүдэн насандаа зүүн бүс 6-гаар орж ирсэн ийм хурдан буян байгаа. Пүрийн Батсайхны хурдан хүрэн үрээ Шунхлаа хүрэн гэж. За, энэ улаан гостой хүүхдээ ягаан кастай бор өрөөд Говь Алтай аймгийн Халиун сумын харьяат аж үйлдвэрийн гавьяа шаталтан Туанжин ган төмөрийн бор үрээ араас орж иж байгаа байна үзэгчид ээ. Энэ бор үрээ өнгөрсөн жил Завхан аймаг зохион байгуулсан Очирбаны хурд 2013 уралдаанд айргийн 3 туралж байсан ийм хурдан араа буян араас 4 рүү орж иж байгаа харагдаж байна. Цэндбаатарын хул үрээ жоохон сууж байгаа юм байна. Цэгмэдийн Дорнод аймгийн Баян сумын угуул Босоо хулга галын уяаж тайж халтраадганы эзэн Цэгмэдийн хол үрээ энэ жил Хангарад 2014 уралдаанд хүүхэдгүй түрүүлж байсан хурдан буян гараад ирсэн байна. За, энэхүү хүүгэн түмэн баярын галтар үрээ. За, Булган аймгийн Гутаг өндөр сумын уугуул Жадамбын Бат Эрдэнийн Баруурай үзэгчид ээ. Булган аймгийн Гутаг өндөр сумын уугуул Жадамбын Бат Эрдэнийн ногоон хуурай маань гараад ирсэн байгаа харагдаж байна. Говь Алтай аймгийн Халиун сумын харьяа Туанжи мянган төмрийн хурдан Баруурай өнгөрсөн жил Завхан аймаг зохион байгуулагдсан Очирвааны хорд уралдаанд хайрагдаж байсан Баруурай. За, хүүгийн дүн баярын хонгор хуурай чинь сууж байгаа юм биш үзэгчид ээ ногоон хустай хүүхдээ. За, Жадамбын Бат Эрдэнийн Баруур ногоон хуурай улаан касктай хамгаалтын малгайтай хүүхдээ. Энэ ягаан хамгаалтын малгайтай хүүхдээ Баруурай Говь Алтай аймгийн Халиун сумын харьяат аж үйлдвэрийн гавьяат ажилтан Туанжи мянган төмрийн Баруурай байна үзэгчид ээ. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын унаган адуу. За, Туанжи мянган төмрийн ажилтнуудыг ихээхэн хэзэн ирж байсан юм унаг байгаа энэ Баруурай байвал. За, аман үзүүн дээр Дорнод аймгийн Матат сумын харьяат Бачцэрийн Цэндбаатарын хурдан хонгор аман үзүүн дээр Дорнод аймгийн Баяндун сумын уугуул Босоо удах гадын уяа Цэгмэдийн тайж алтар язганы эзэн Цэгмэдийн холбороо аман үзүүн дээр. За, араас чинь харин Завхан аймгийн Ерөөс сумын уугуул таван толгой транс компани захирал Алтаамн. За, энэ чинь харин Говь Алтай аймгийн Дарвиш сумын харьяат даваагийн төвдөн дөржин хэрвээ чинь хатвар болоо буцаа замдаа орж байгаа харагдаж байна үзэгчид ээ. Завхан аймгийн Ерөөс сумын уугуул таван толгой транс компани захирал Тасцэгийн дог дөржин хурдан хүрэн үрээ араас орж иж байгаа харагдаж байна. Өмнө Говь аймгийн хэсэг дараа Бадам гарын Бадрагийн саарл үрээ Сүхбаатар аймгийн Халзан сумын харьяат аймгийн алдарт туяаж Очрын унган саарл үрээ Өнгөрсөн аймгийн Мөнх хаан сум 90 жилийн ойн баяр наадамд айргийн гурав сурталж байсан саарл үрээ араас орж иж байгаа харагдаж байна. За, Булган аймгийн Гутаг өндөр сумын угуу зам тээвэр авлига хотын агуултын яамны төрийн нарийн бичгийн дараагаас Жадамбын Бат Эрдэнийн хурдан бор үрээ ногоон үрээ хамгаалтын улаан малгайтай Чернэдийн ягаан хувцастай хүүхдтэй нэрлэн ёстой бор үрээ бол Бат Эрдэнийн бор ногоон үрээ байгаа. За, мөн цаад талаар нь Монгол улсын тод манлай яаж Дамдаржигийн Ононгийн хонгор алзан үрээ ороод ирсэн байна. Зээр талзан үрээ өнгөрсөн жил ардын хувьсгалын 90 жилийн 92 жилийн ойн баяр наадмын хурдан хязгаарлан газрын нуун төрлөн өнгөрч байсан хурдан зээр талзан үрээ мөн ороод ирсэн байгаа харагдаж байна үзэгчид ээ. За, энэ одоо өнгөн дээр явж байгаа хонгор үрээ Дорнод аймгийн Баяндун сумын уугуул босоо удлаг гадын уяаж Цэгмэдийн хол үрээ өнгөрсөн жил ардын хувьсгалын 92 жилийн ойн баяр наадамд хүүхдэн унчихсан юм хурдан бүрэн баян байгаа. Ард дээр нь явж байгаа ногоон үрээ бол Булган аймгийн Хотон өндөр сумын харьяа зам тээвэр барилга хотын агуултын яамны төрийн нарийн бичгийн дарга гасан Булган аймгийн морин спорт уяачдын холбооны тэргүүн Жадамбын Бат Эрдэнийн хурдан ногоон үрээ аман үзүүн дээр Говь Алтай аймгийн Халиун сумын харьяат Энтийн хувьсгалт компанийн захирал Туваанжа мянган төмрийн бор үрээ 3 дээр. За, 5 дээр Монгол улсын тод манлай яаж Ононгийн халзан үрээ. 6 дээр Дорнод аймгийн Матат сумын харьяат аймгийн алдарт туяа Батчирийн Цэндбаатарын хурдан хүрэн үрээ. 8 дээр Дорнод аймгийн Өмнө Говь аймгийн Зохицын сумын уугуул Хүүгийн түмэн баярын хурдан хонгор үрээ 8 дээр. Өнгөн дээр Архангай аймгийн Их Тамир сумын уугуул Ганзоргийн Тэмүүлэнгийн галтар үрээ өнгө дагаар авчихсан байгаа. За, нараас орчиж байгаа шар хувцастай хүүхдээ хүрэн үрээ бол Завхан аймгийн Ерөөс сумын уугуул таван толгой транс компани захирал Дашцэвэн догдоржийн хурдан хул үрээ байна үзэгчид ээ. За, энэхүү хул үрээ бол Дорнод аймгийн унган адуу өнгөрсөн жил Дорнод аймгийн баяр наадамд харагдчихсан ийм хурдан буян байгаа. За, мөн Архангай Хөвсгөл аймгийн Шинэ Идэр сумын уугуул Чулуунбаатарын Цэрэнбатын Даншиг хээр гэж хоёр ч бүсэд төрүүлээд байгаа Даншиг хээр үрээ араас орж иж байгаа харагдаж байна. Өвөрхангай аймгийн Хужир сумын уугуул Шунхлаа группийн ерөнхийлөгч Бүрэн Бат сайхны Шунхлаа өрн гэж хурдан өрн үрээ араас орж иж байгаа харагдаж байна. За, ер нь дандаа танигддаг түмэн эхүүд бүгд гараад иржээ үзэгчид ээ. За, аргагүй хурдан буянгууд бүгд гараад ирсэн байгаа харагдаж байна. За, Туваанжа мянган төмрийн хурдан бор үрээ бол үнэхээр хурдан байсан. Сунгаанууд дээр бол ер нь аль ч наад сунгаанд очсон түрүүлж сунгаад байсан хурдан буян байгаа. Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат аймгийн алдарт туяа Баталгын Сүхбаатарын хурдан ба халтар үрээ хээр үрээ Монгол төрийн хоёр хоёр жил дараалан харагдаад байгаа араас орж иж байгаа харагдаж байна. Оо, за би тэгвэл нэгээс дуусчаад наад руу. За, ингээд одоо хурдан соёлын уралдааны Говь Алтай аймгийн Халиун сумын харьяат Энтийн хувьцаат компанийн захирал Туваанжавын ган төмрийн хурдан бор үрээг Дорногов аймгийн хуяаж Нямбаатар бай шалгаг тааруулсан өнгөнд энэ хэдэн хүрээний өнгөн дээрээ аман үзүүн дээр Говь Алтай Дорнод аймгийн Баяндун сумын уугуул босоо удлаг гадын уяаж Монгол улсын тод манлай уяаж Дашдоржийн Мөнхтагийн уйсан Мөнхбатын За, Ганзоргийн Тэмүүлэнгийн галтар үрээр чи эргээ өнгөлж эхэлж байгаа юм байна. Цаад талаар нь Туваанжавын ган төмрийн хурдан бор үрээ. За, энэ өнгөлж байгаа бор үрээ галтар үрээ бол Говь Архангай аймгийн Эрдэнэ мандал их Тамир сумын уугуул Ганзоргийн Тэмүүлэнгийн галтар үрээ өнгөлсөн Аман үзүүн дээр Говь Алтай аймгийн Халиун сумын харьяат Туваанжавын ган төмрийн бор үрээ. Гурав дээр босоо удлаг гадын уяаж Цэгмэдийн хул үрээ. За дөрвөн хүрээг харъя. За дөрвөн хүрээ чинь Монгол улсын тод манлай яаж Банзагчин Бидэдэн бүрлийн өрөө хүрээч байж мэдэхэд байна. За манай зураглаач удахгүй дотож харуулах байх аа та бүхэнд. За өнгөний хүрээнүүдийг харуулъя. Манай зураглаач үзэгч та бүхэндээ. За энэ хүү наадлын бор хүрээ чинь танд хүрээ харагдаж байгаа юу? Сүхбаатар аймгийн асар зам гариа цог хоёрын бор хүрээтэй адилхан хүрээ байна. 100 хэдэн номертой юм бэ үзэгчид ээ. За энэ бор хүрээ чинь Сүхбаатар аймгийн Хавсан сумын харьяа улсын хурлын гишүүн Жалбасүрэнгийн Батзандангийн бор хүрээ шүү үзэгчид ээ. Дүнжин гарын хурд уралдаанд айр чад байгаа юм ард буян байгаа. Батзандангийн бор хүрээ мөн хөнгөн дагаад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд хурдан 230 гаруй соёлын уралдааныг Архангай аймгийн Их Тамир сумын уугуул Ганзориг Тэмүжингийн халтар хүрээ өнгөлсөн хэвээрээ Аман үзүүн дээр Монгол улсын тод мандаа уяач гавьяат малчин Дамдаржигийн Ононгийн өнгөрсөн жил ард хувьсгалын 92 жилийн баяр наадмыг хөтөлж уралдаад байсан зэр дүрээ аман үзүүн дээр. За 3 дээр Дорнод аймгийн Баян сумын уугуул Босоо улаг гадан уяач Цэгмэдийн хул соёлон 3 дээр. 4 дээр Говь Алтай аймгийн Халиун сумын харьяат аж үйлдвэрийн гавьяат ажилтан Туанжавын Гантөмөрийн хурдан бор хүрээ 4 дээр гараад иржээ үзэгчид ээ. За эхний 3 хүрээ. За эхний 2 хүрээ чинь Эрдэнэс түүхэн талдаа 2 хүрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. За 3 онгор хүрээ Цэгмэдийн хул хүрээ дөрвийн хул яалч аргагүй Сүхбаатар нутгийн хурдан буян байгаа. Сүхбаатар аймгаас их их гэсэн тэжээсэн юм унаг байгаа аж үйлдвэрийн гавьяат ажилтан Туанжавын Гантөмөрийн бор хүрээ байвал Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын хурдан буян байгаа. За 4 4 5-ын хүрээг харъя да. За 4 дээр амжсан Туанжавын Гантөмөрийн халиу бор хүрээ 5 дээр Булган аймгийн Хутаг өндөр сумын харьяа аж үйлдвэрийн гавьяат ажилтан Туанжав За Булган аймгийн Хутаг өндөр сумын уугуул Жадамбын Бат Эрдэнийн хурдан ногоон хүрээ чинь 7-гийн багцаанд гараад ирсэн байгаа харагдаж байна. За эхний хоёр хүрээ Монгол улсын тод мандаа Дамдаржигийн Ононгийн хүү Батбилэгийн Янзаг зээрд өнгөн дээр Архангай аймгийн их тамир сумын уугуул Ганзориг Тэмүжингийн халтар хүрээ. За ингээ эхний дөрвөн хүрээ одоо манай зураглаачийн дуранд харагдаж байна. За тэр цаатаар очиж байгаа ногоон хүрээ бол Булган аймгийн Хутаг өндөр сумын харьяат Булган аймгийн морин спорт уяачдын холбооны тэргүүн Жадамбын Бат Эрдэнийн хурдан ногоон хүрээ 5 руу орж байгаа харагдаж байна. 6 дээр явж байгаа зээр дүрээ Завхан аймгийн Яруу сумын уугуул 5 7 транс компани захирал Дасцэн Ногдоржийн хурдан өрөн хүрээ байна. Үзэгчид ээ. Сүхбаатар аймгийн Хадан сумын харьяат Отгон баярын залуугийн унаган хурдан өрөн хүрээ чинь харин өмнө дээр гараад ирсэн байна. За ингээд одоо 3 4 дээр Дорнод аймгийн Баян сумын уугуул Босоо улаг гадан уяаж тайж галтрыг ингээд аялзан Цэнмэдийн хул хүрээ 3 дээр. За ингээ өнгөн дээр энэ хүрээний өнгөн дээр Дорнод аймгийн Баян сумын уугуул Босоо улаг галан уяаж Дашдоржийн Мөнх-Кутагийн уясан хурдан хонгор хүрээ өнгөн дээр 3 дээр гарсан байна. Архангай аймгийн их тамир сумын уугуул Ганзориг Тэмүжингийн хурдан өрөн хүрээ галтар хүрээ өнгөлжсөн ардын хувьсгалын 90 жилийн баяр наадам даага насандаа түрүүлж байсан ийм хурдан буян өнгөлжсөн аман үзүүн дээр Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Монгол улсын тод манлай уяаж Дамдаржигийн Ононгийн загал хүрээ зээр дүрээ аман үзүүн дээр Дорнод аймгийн Баян түмэн сумын харьяат Босоо улаг галан уяаж Цэгмэдийн хул хүрээ 3 дээр. Дөрөв дээр Булган аймгийн Хутаг өндөр сумын харьяа Жадамбын Бат-Эрдэнэ ногоон хүрээ Булган аймгийн морин спорт уяачдын холбооны тэргүүн Жадамбын Бат-Эрдэнэ ногоон хүрээ дөрөв дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За манай зураглаач жоохон сууж харуулъя. Арын морьдыг харуулъя. Өмнөний гурван морь бол гарсан цагаас өнгөрлөө. Ерөнхийдөө бол тодорхой болчлоо. Эхний хоёр хүрээ жоохон Эрдэнэс дөхөө хоёр хүрээ дөрөв гурван хүрээ ч гэсэн Эрдэнэс хүрээ болтой харагдаж байна. Энэ Эрдэнэс Монгол ялгалтыг жоохон хиймээр юм байна да. Манай морины комиссийнхон. За 5 дээр ямарсан Говь Алтай аймгийн аль сумын харьяа Туанжимын төмрийн хурдан бор хүрээ 5 дээр. 6 дээр Завхан аймгийн Яруу сумын уугуул 5 дахь транс компани захирал Дасцэвэн Ногдорж урдан зэр дээр 6 дээр гараад иржээ үзэгчид ээ. За, энэ 6 дээр яваад байгаа зэр дөрвний номерыг л харах хэрэгтэй байна да. Энэ одоо Бурхан аймгийн Ерөөсөн мөн арай давг тэрчин зэрэгтэй тунч адилхан, гэхдээ номер нь хэрэгтэй байна. За, ингээд Булган аймгийн хутаг өндөрсөн мөн бол Булган аймгийн морин спорт уяажтын холбооны тэргүүн Жадамбын Бат Эрдэнэ хурдан ногоон үрээ 4 дээр 5 дээр явж байгаа хурдан бор үрээ бол Говь-Алтай аймгийн аль мөн арай даж үйлдвэрийн гавайд ажилтан Туан ган төмрийн хурдан бор үрээ Туан ган төмрийн бор үрээ гараад ирсэн байна үзэгчид ээ. Зашлагын ног төрчин зэр дөрөө мөн юм байна. Үзэгчид ээ, 6 дээр явж байгаа зэр дөрөө бол гацаагүй мөн байна. За, ингээд хурдан соёлын уралдааныг Арангай аймгийн Их Тамир сумын уугуул Ганзориг Тэмүүлэнгийн хурдан галт тэргүүрээ өнгөлжсөн аман үзүүн дээр За, ингээд Арангай аймгийн Их Тамир сумын уугуул Ганзориг Тэмүүлэнгийн галт тэргүүрээ ардын өвсөл 90 жилийн гомбо наадам дааган насандаа түрүүлж явсан бол за соёлын насандаа мөн л ингээд хурдан соёлын уралдааныг өнгөлжсөн явж байна. Аман хүзүүн дээр Монгол усан талбан даа яаж Дамдаржигийн Ононгийн зээр дүрээ аман хүзүүндээ 3 дээр боцоо гадан уяа цэгмэдийн хонгор үрээ хул үрээ 4 дээр Булган аймгийн морин спорт уяажтын холбооны тэргүүн Жадамбын Бат Эрдэнэ хурдан ногоон үрээг Төв аймгийн Сэргэлэн сумын ариад аймгийн алдарт уяаж Түмэн дэлгэрийн их хоёр шалгуур таарсан 4 дээр гарсан байгаа гэж байна. 5 дээр Говь-Алтай аймгийн халиун сумын харьяат аж үйлдвэрийн гавайд ажилтан Туанжавын ган төмрийн хурдан бор үрээ 5 дээр 6 дээр Завхан аймгийн Яруу сумын уугуул 5 толгой транс компани захирал Тасцэгийн ног дөржин хурдан өрөн үрээ 6 дээр гараад иржээ үзэгчид ээ. Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат аймгийн алдарт туяач Лам түндүйн хэрлэн уяа шалгын тааруулж байгаа Сүхбаатар аймгийн Алдан сумын харьяат Отгонбаярын унган адуу. За, эхний 6 өрөө чи ер нь холхон садж явах чи юу вэ үзэгчид ээ? За, энэхүү Завхан аймгийн Ерөө сумын харьяат 5 толгой транс компани захирал Тасцэгийн ног дөрж хурдан зэр дүрээ чинь 6 руу ажнаа улга ажнаа урд гадын уяа. За, ажнаа галынхан бол үнэхээр одтой сайхан наадж байна өнөөдрийн уралдаанд. За, энэхүү Ажнаа шаргал уяаны уяач Арангай аймгийн Их Тамир сумын уугуул Ганзориг Тэмүүлэнгийн галт тэргүүрийг Өвөрхангай аймгийн Хайрханлан сумын уугуул Монгол улсын тод манлай уяач Эрдэнэ хотын Эрдэнэ чулуун уяа шалгыг тааруулан өнгөлчихсөн. Аман хүзүүн дээр Төв аймгийн Сэргэлэн сумын уугуул Монгол улсын тод манлай уяач Дамдаржигийн Ононгийн хүрэн үрээ аман хүзүүн дээр гараад иржээ үзэгчид ээ. За, ингээд энэ хоёр үрээ бол одоо өнгөрсөн жилийн ардын өвсөд 92 жилийн оюун байн наадамд дээгүүр хурдан яригдчихсан хурдан буюу 93 жилийн ойн баян наадам нэг жилийн дараа яг дахиад хоёр өнгө авчиж гарч ирж байгаа харагдаж байна. Ганзориг Тэмүүлэн галт тэргүүрээ. За, ингээ аман хүзүүн дээр Монгол улсын тод манлай яа 20 дугаар зууны гавьяат малчин Дамдаржигийн Ононгийн хурдан өрөн үрээ аман хүзүүн дээр гараад иржээ. За, өнгөний хоёр соёл тодорхой болчлоо. Арын морьдыг харуулъя манай зурдаач. Арын морьдыг харуулъя. Эхний хоёр мөрүүд ингээд тодорхой болчлоо. Арангай аймгийн Их Тамир сумын уугуул Ганзориг Тэмүүлэнгийн хурдан галт тэргүүрээ өнгөлчихсөн аман хүзүүн дээр Монгол улсын тод манлай Дамдаржигийн Ононгийн зээр дүрээ гараа утсан. 3 дээр Дорнод аймгийн Баяндун сумын уугуул Босоо улга гадын уяач Тэмүүлэнгийн хурдан галт тэргүүрээ 3 дээр гараад ирсэн. Босоо улга гадын уяа Цэгмэдлийн хул үрээ 3 дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. 4 дээр Говь-Алтай аймгийн халиун сумын харьяат аж үйлдвэрийн гавайд ажилтан Туанжавын ган тамрын хурдан галт тэргүүрээ 4 дээр 5 дээр. За, манай зурлагч тоссон камераас үзэгч та бүхэнд харуулж байна. За, хурмас тэнгэр хуурай хайрчихсан хөндлөнгийн тоос багатай аргагүй нэг төрийнхөө хөр наадам хурмас тэнгэр хуурай хайрлаж ингэж сайхан зохион байгуулалтанд нь байгуулж байна. Үнэхээр сайхан наадам болж байна. За, соёлынгийн уралдааныг үзэхээр манай за энэ Улаанбаатар хотыг тойрсон манай ихэнх үзэгчид маань ер нь хүрэлцэн ирсэн байгаа бол таарч байна. Хүй мандан цэцэд байгаа хөндий үзэгчдээр дүүрсэн байгаа харагдаж байна. За, үнэхээр ёстой сайхан наадам болж байна. За, эхний 6 соёлон чи ер нь нэлээд ол тасарчихсан юм байна шүү үзэгчид ээ. За, одоо ингээд 3 руу Завхан аймгийн Ерөө сумын уугуул 5 толгой транс компанийн захирал Дашцэг үнэн догдорж хурдан хүрэн үрээ чинь 3 руу иржээ үзэгчид ээ. За, ер нь Завхан аймгийн Ерөө сумын уугуул 5 толгой транс компанийн захирал Дашцэг үнэн догдорж гэдэг яаж чинь аргагүй морины төлөө зүтгэж байгаа юм уу яачаа. Хэдхэн хоногийн өмнө энэхүү өрөн үрээ Сүхбаатар аймгийн Халзан сумын Халзан уулын тагтаа наадамд аврагдаж байсан ийм хурдан буян. За ингээд эхний 5 үрээ, эхний 6 үрээ салчихсан хэвээрээ Тэмүүдэнгийн галт үрээ Өвөрхангай аймгийн Хайрханлан сумын уугуул Монгол Улсын тод Монлая Эрдэнэбатын Эрдэнэчулуун уяа шалгааг нь тааруулан өнгөлжсөн аман үзүүн дээр Монгол Улсын тод Монлая Дамдаржигийн онон уяа шалгааг тааруулсан хурдан хүрэн үрээ аман үзүүн дээр 3 дээр Төв аймгийн Сэргэлэн сумын хариад Ламсүндүвийн Хэрлэн уяа шалгааг тааруулсан 3 дээр Завхан аймгийн Ерөөл сумын уугуул 5 дахь транс компани захирал Дашцэгийн Дагдаржийн хурдан хүрэн үрээ үнэхээр айрдаасаа гэж хүсэж байна үзэгчид ээ миний хувьд. Үнэхээр боломж гардаггүй түрүүлсээ ч залбирмаар байна энэ хурдан хүрэн үрээг. Үнэхээр Монгол үрээ 3 дээр ороод очсон явж байна. За эхний хоёр үрээ одоо нэг нүгөө ихэд эрэлз үрээ харагдаж байна үзэгчид ээ. За одоо ингээд үз эндээс одоо 3 км яваад бариа руу орно. Эхний хоёр үрээ салчихсан яваарай. 3 дээр Завхан аймгийн Ерөөл сумын уугуул 5 7 транс компани захирал Дашцэгийн Дагдаржийн хурдан хүрэн үрээ 3 дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За Онон мандын зэр дүрээ аман үзүүн дээр Монгол Улсын тод Монлай Завхан аймгийн Ерөөл сумын уугуул 5 7 транс компани захирал Дашцэгийн Дагдаржийн хурдан хүрэн үрээ 3 дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За эхний 5 үрээ ч юм уу энэ хол юм байна өө. Тэгвэл эхний 6 үрээ чи хол юм байна шүү ер нь. За ингээд эхний 6 үрээ эндээ сайхан тасарчихсан. За арын хэдэн үрээг нь боломжтой харах юмсан. За арын хэдэн үрээнд бол Төв аймгийн Сэргэлэн сумын хариад Монгол улсын Төв аймгийн алдарт байж, аймгийн алдарт байж Баталгийн Сүхбаатарын хурдан хайр үрээ чинь 7 8 хавьцаа явж байгаа харагдаж байна. Ямар ч гэсэн. Завхан аймгийн Ерөөл сумын уугуул 5 7 транс компани захирал Дашцэгийн Дагдаржийн хурдан хүрэн үрээ 3 руу орж иржээ. Ганзагийн Тэмүүдэнгийн хурдан хүрэн үрээ өнгөлчихсөн. За улсуудын үзүүрд орж иж байгаа харагдаж байна. Үзэгчид ээ энэхүү Архангай аймгийн Их Тамир сумын уугуул Ганзагийн Тэмүүдэнгийн хурдан галт үрээ өнгөлчихсөн. Булган аймгийн Хутаг өндөр сумын уугуул Жадамбын Бат-Эрдэнэ ногоо үрээ Түмэн дэлгэрийн их хоёр уяас уяа шалган тааруулсан дөрөв рүү орж ирсэн байгаа харагдаж байна. Мөн л эргэлз үрээ харагдаж байна да. За ерөнхийдөө бол Монгол наадам бага насанд Монгол адуу уралдаан бэрх болжээ. Үнэхээр хурдан байгаа адууд уралддаггүй юм бол дандаа эрдээ тогтоо адуу өнгө авч уралдаад байгаа харагдаж байна. За ингээд 230 гаруй алтан тоосон ингэн их наадмын тэнгэр дор алтан тоосон өргөхөд Архангай аймгийн Их Тамир сумын уугуул Ганзэргийн Тэмүүдэнгийн хурдан гатар өнгөлчихсөн. 278 номер 70 278 номертой уралдаж байгаа юм байна үзэгчид ээ. 270 номертой Ташбулгарын Бумчин хүү унж уралдуулж байгаа юм байна. За ингээ аман үзүүн дээр Монгол улсын тод Монлоо яаж дам даржигийн ононгийн хурдан галтар зээр дүр аман үзүүн дээр орж иж байгаа харагдаж байна. За манай дурлаж удахгүй та бүхэндээ туссан камераас харагдах байхаа манай найруулагч. За сайхан харагдаж байна. За ингээд Завхан аймгийн Ерөөл сумын уугуул 5 сар тавьсан захирал Дашцэгийн Дагдаржийн хурдан зээл дөрөв чинь 6 дээр юм байх шүү үзэгчид ээ. Архангай аймгийн Их Тамир сумын уугуул Ганзэргийн Тэмүүдэнгийн галт үрээ түрүүдэн ир цөмөн од нам баясгахаар ирж байгаа харагдаж байна. За энэхүү галт үрээ Архангай аймгийн Их Тамир сумын уугуул Ганзэргийн Тэмүүдэнгийн галт үрээ ардын хувьсгалын 92 93 жилийн он баян наадмын хурдан соёлын уралдаанд энэхүү түрүүлэн эр түмэн од нам баясгахаар ирж байгаа харагдаж байна. Үзэгчид ээ ардын хувьсгалын 90 жилийн он баян наадамд дааган насандаа түрүүлж байсан бол энэхүү соёлын насандаа дахин түрүүлэхээр ийм энэхүү хурдан ирж байгаа хурд түмэн од нам баясгаж байгаа харагдаж байна. Ганзэргийн Тэмүүдэнгийн галт үрээ Архангай аймгийн Их Тамир сумын уугуул Тэмүүдэнгийн хурдан галт үрээ. За аман үзүүний үрээг харъя үзэгчид ээ. Аман үзүүнд Монгол улсын тод мандаа яаж Дамдаржигийн ононгийн хурдан халзан үрээ 519 дугаартай 3 дээр Булган аймгийн Хутаг өндөр сумын уугуул Жадамбын Бат Эрдэнэ хурдан ногоо үрээ 3 дээр 4 дээр 4 дээр орсон юм байна. 5 дээр Босоо гадан уяач Цэгмэдийн хурдан хот үрээ 5 дээр орж байгаа харагдаж байна. 6 дээр Завхан аймгийн Ерөөл сумын уугуул 5 дахь транс компани захирал Дашцэгийн Догдоржийн хурдан ногоо хурдан дээр дүрээ 6 орж байна үзэгчид ээ. За долоогийн үрээг харъя. За долоогийн үрээ сайхан хонгор үрээ харагдаж байна. За зоригтын хонгор үрээ 6 дээр юм байна. 136 дугаартай хонгор үрээ. За, 136 дугаартай хол хүрээ бол бүртгэл дээр хараахан бүртгэгдээгүй байна, үзэгчид ээ. Баянхонгор аймгийн Бааз Баянцаган сумын арай Дондогийн Нэмдоржийн хурдан хайрвараа. За, Жалбасүрэнгийн Бат-Эрдэнэ хурдан Батангийн хурдан өрн үрээ 6 дээр орж 8 дээр орж байгаа байна. За, Дунгов аймгийн Арьяа Туйбаатарын хурдан бороо хонгорол зүгээр орж иж байгаа харагдаж байна. За, ер нь шимтэх хурдан хэр гарлаа зэгчтэй. За, Зул төсвийн зэгэл хонгор үрээ чинь орж иж байгаа харагдаж байна. Өнгөрсөн жилийн ардын хувьсгалын 92 жилийн ой байна наадмын айргийн 3 тавцан Зул төсвийн зэгэл хонгор үрээ орж иж байгаа харагдаж байна. Төв аймгийн Сэргэлэн сумын арай Батулгын Сүхбаатарын хурдан халтар үрээ хээр үрээ Монгол төрийн наадамд 2 жил дараалан харагдсан бол энэ жилийн хувьд за 10 он 20 хэдийн багцаагаар орж иж байна. Хүүхэн хоёрын хонгор үрээ чинь орж иж байгаа харагдаж байна. Бат-Ичирийн Зэлбаатын хурдан хонгор үрээ орж иж байгаа харагдаж байна. За, ер нь үнэхээр соёлын уралдаан шимтэй сайхан болж өндөрлөө, үзэгчид ээ. Удахгүй та бүхэндээ эхний таван үрээг дахин давтан харуулах болно. За, манай найр найруулагч удахгүй та бүхэндээ түрүү яригдсан таван түмэн нэхийг дахин удаашруулан харуулах байх. За, Монгол улсын мондоо яаж Ононгийн хул үрээ орж иж байгаа харагдаж байна. Дорнын унаг гадын уяаж Цэндбаатарын хул үрээ орж иж байгаа харагдаж байна. Сэрэнгэш натын хээр орж иж байгаа харагдаж байна. Яа, за, үнэхээр шимтэйхэн уралдаан болж өндөрлөө.